ямар кино хийж, хинээр зохиолоо бичүүлж, хинээр хөгжмийг бичүүлж, хинээр дуулуулж, хинийг жижигдүүлэх нь эрхэм үзэгч таны мэдэлд байгаа. Киноко та бүхэнд 9 төрлийн төрөл жанрыг санал болгосон байгаа. Эдгээрээс аль нэг нь таны дотор дүрлэж байгаа тэр санаа кино болно. Та бүхэн ямар кино үзэхийг хүсэж байгаа үзэгчтэй санал нэг байна уу? Монгол кино хийгдэж эхэлсэн сүүлийн 3 жилийн хугацаанд бол сайхан бүтээлүүд гарч байгаа гэдэг нь ойлгомжтой байна. Төрөл жанр гэвэл би ер нь адлын явдалтай түүхэн кино байл зүгээр монголч их гоё түүхтэй орно шүү дээ. Яг хар барантлаас нь харуулаад тэрхүүдээ тэндээс нэг ясвартхан хүний хар уусан темирхүүл кинонд байл зүгээр юм да. Хүүхдийн хүмүүжлэлтэй холбоотой л темирхүү. Зөрчилтэй, баяр баясгалантай, цэнгэл жаргалтай тун нарийн үзүүлэлттэй. Тэгээ манад одоо ямар төр жанр хэрэгтэй байв нэ? Энэний кино зүгээр л гэхдээ түүхэн кино илүү үнэн баримттар тулгуурласан түүхэн сэдв бүрээсээ дэлхийд хэзээ ч холч хуурж ирдэггүй. Эх орны тухай сэдвээр кино шиг сайхан баг. Манай Монголын түүх агуу штэ. Шингэлийг үлдээгүй бай. Одоо яг Монголын түүхтэй холбоотой манай тийм кино байдгүй штэ тий. Үний хамтэрлэгч өөрөө янз янзын өнгө бод. Тэр тусмаа өнөөдөр адал явдалтай, маргааш азтай, жаргалтай, эсвэл нөгөөдөр зовлонтой хүнийхтэй гэрчлэн бидний амьдрал санснаар болдгоотой адилхан кино ертөнцийн тэр дэрхмүүд өөрөөр хэн үзэл бодлоор өнөөдөр жанрыг тайлбарлаж байна. Яг одоо студид манаас гайхамшигтай эрхэм зочид өнөөдөр дэлгэцний уран бүтээлд төлөөлж байгаа эрхэм уран бүтээлч төрөлсөн хэрэг та бүхэндээ танилцуулах таатай байна. Эсвэл студийн найруулагч Бажин Дэмий ямар санааг утаж авчгаа. Яг одоо дэлгэцний гарч байна дагуулж байгаа хүний хөө киноны найруулагч Уй давсан гадарт найруулагч мөн тэр кино тогссон Монгол улсын гавьяч үзчин Даш Дондог. Баярлалаа их мөдөө. Тэгэхээр бид дахиад эдгээр хүнд зочдтойгаа Монгол киноны төрөл жанр хийгээд адад явдал тэр тусмаа өнөөдрийн үзэгчл жухам ямар жанрыг илүүдэл сонирхож байгааг бид нэр хамтаа ярилцах болно. Ингээд студи ярилцсан анхаарлаа хандуулцгаая. Тэгэхээр энэ мелодрам бол бусад урлагийн төрлүүдийг бодох юм бол киноны төрлийг бодох бол тоглож байгаа жүжигчид бас ихтэй юм. Яг ихтэй нэлээ ур чадвар шаард гэж би боддог л тоо тийм дотоод сэтгэлийн зөрчилтөд энэ их илүү мэдрэмжээр илүү хөглөгдөж тоглох юм дүрд тоглоход хэцүү байв. Ер нь хэцүү айгүй хэцүү юм байна лээ. Тэр одоо өөрийгөө тэр лөө оруулах гэдэг нь л хамгийн хүнд юм байна лээ. Нэгсэндээ одоо зохиолоо уншаад ойлгоно. Яг тэр хэсгээ тоглох гэж байхдаа тэр хэсгийн үгийг ойлгоцсон байх хэрэгтэй. Өөрийн ярианд оруулах хэрэгтэй. Дараа нь ярианд оруулчаад өөрөө тэр лөөгөө орох асуудал хамгийн чухал. Хүний хөвгт гэдэг кино хамгийн гол одоо хэлэх гол үг санаа юу байв? Амьдралын симфон. Амьдралын симфони. А ягаад гэж том ягаад гэвэл энэ кинонд маш олон санаанууд энэ дээр явж ирсэн. Олон вариант хөвлбрүүд байсан. Гэхдээ амьдралын симфон гэдэг нь хоёрхан үгэнд энэ кино маань өөрөө бол хичнээн ийм өргөн одоо далайцтай сэдвийг хамарч өгүүлж байгаа ч гэсэн тэр хоёр үгэн дотор бол бид нар багтаасаа тодтоглоо хэлж чадсан гэж бодож байна. Симфон гэдэг бол өөрөө хөгжмийн урлагийн одоо хамгийн том төрөл тийм ээ. Симфон хөгжмөд бол одоо бүх амьдрал төр чигээрээ бас яг багтдагтай адилхан. Кино бол бас одоо энэ дэлгэцийн уран бүтээлийн хувьд бол одоо хамгийн том төрөл юм. Тэр үднээсээ ч бас тэгээд бас дуучин Даш Дондог одоо манай киноны гол төрд тоглосон одоо ухраас гэх юм уу бас симфон гэдэг хөгжмийн бас тэр гоё илэрхийлэл сэх хой наалдаад байгаа юм шиг санагдаж байгаа надад бол өнөөдөр Монголын кино ертөнцид ямар жанр үүлэгдэж байна? Та нар ер нь өнөөдөр хэрвээ кино ко та бүхэн санал тавих юм бол тийм ээ. Ямар кино бүтээ гэж бодож байна? Ахаал мелодрама эсвэл одоо өөрөстийг өөрөө зүгээр сараа гэж бодож байна. Би бол миний зүгээр төлөвлөгөөнд бол олон сэдв жанрын зохиолууд бол байгаа. Фильм зохиолууд байна одоо 4-5 зохиол дандаа өөр өөр төрөл жанрын зохиолууд байгаа. Тэгээд алийг сонгож харин дараагийн удаа тэр барьж авч хийх вэ гэдэг нь бол одоо энэ дотор юу бодогдож яаж хөглөгдөх нь гэдгээс хамаарах. Хоёрдугаарт нь бас нэг хувьсгалын тохироо бүрдэнэ гэдэг шиг нэг нөхцөл бүрдэнэ гэдэг шиг тий. Аль нь одоо эхэлж бүтчихээр гэх юм уу одоо эсвэл үзэгчдийн одоо их ингэж хэлээ л да. Энэдмийн кино их олширсан байж байвал одоо би бол зөрөөд одоо ингээд зөрүүдлж хагаад одоо юм жанрын кино гэж тий драмын төрлийн кино тий. А тэр шиг
бас би ганцаараа биш шүү дээ. Бас олон хүмүүс энэ драмын төрлөөр хийж байгаа. Гэхдээ драмын төрөл нь бас олон болчвол бас одоо Эдмин киноны үүлгдээд унах гэдэг юм. Энийг бол тэр тухайн тэр балансын үзэгчдийн тэр хүсэж байгаа сэдвийнх нь балансыг бол одоо цэвэр судалгаа мониторинг орлох хийх бах л та. Яг би түүхэн кинон дээр одоо орох гэж байгаа. Угаасаа нэг түүхэн кино эхэлсэн байгаа. Хоёр тосх гэдэг нэртэй. Тэгээ тэр бол бас нэлээд урт хугацааны томч бүтээл болохоор бас цаг хугацаа их авч байгаа. Ихэнх киноны уран бүтээлчид ер нь аливаа уран бүтээлчид киноныхаа эсвэл зохиолынхаа сэтгэл санааг өөрийнхөө мэдрэмжээс магадгүй аливаа нэгэн нийгэмд байгаа үйл явцын хараад үнэлж байгаа эмзэглэлээсээ ч юм уу илүүх тэр киноны эсвэл тэр уран бүтээлийн идэ санаа орж ирдэг лээ. Тэгэхээр энэ хүний хөгд киноны хувьд бол болсон явдлаас идэсэн гэж би сонссон. Тэгэхээр чухам ямар үйл явдлаас сонины редакцт ирсэн тийм уншигчийн загтал байсан. Тэгээ би бол санамсаргүй ер нь 2 шин 3 өдрийг монтажлаад яг эвлүүлгийн шатан дээр явж байхдаа нэг төр өдөр нэг цай уугаад амарч байхдаа дэрэгд нэг сонин байхаар наваад уншсан чинь тийм жижигхэн нэг юм алга дарам одоо хэмжээний загтал байсан байхгүй хөдөлгдсөн. Тэн дээр бол гарчих нь маш сонирхолтой байсан л да. Хүүхдэд төрүүлээд салцгаая гэсэн тийм гарчигтай. Тэгэд тэрийг уншаад бол дараагийн одоо уран бүтээлийн тэгэл санаа нь толгойд буугаад ирсэн л да. Сүүлийн үед манай киноныхаа одоо бизнес салбарын агуулгыг илүү хараад чит юм уу? Олон тал хүмүүсийг тоглуулах тийм ээ. Ялангуяа киноны салбарын мэрэгжлийн драмын салбарын биш өөр усад чинь загвар хүмүүс шод гэрлийг тоглуулах гэдэг юм эсвэл бүрүүсүрэн тоглуулах за тэгэл дуучин болдгийг тоглуулах гэдэг юм ингээ тийм. Энэ кинонд энэ Холливуудын нэг жишээ гэдэг нь оптик систем гэдэгтэй адилхан тэр утгаараа та киноныхаа бизнесийн утгыг бодож дашиг ахих сонгосон уу? Төрөө тайлбарласан тийм ээ. Зохиол бичиж байхад бол дашка маань тэр тийм бас нэг жижиг гисэн сэжиг байгаагүй юу? За хэлүүлмээр байгаа л одоо тэгээд байсан гэхдээ яг тэгээд бас дашка гэдэг хүн. За одоо санаандаа үлдээв. Дашка гэхэд тоглож байгаа үү? Бүтгэшийн тавал би бас нөлөөд гэж бодож байгаа байхгүй энд. Тэр утгаар бас байгаа бох тээ. Гэчнээ одоо манай кино нэг онцлогтой юм байгаа. Та нарт нуулга хөлдөхөд бол манай энэ хүний хөлдөх кинонд бол спонсор байхгүй юу гэдэгч байхгүй. А хоёрдугаар яг маркетингийн мэдээж яг тэр зорилт тэгээ уутнес одоо гавьч хүч зүгнэ тоглуулсан байна одоо шүлэл тэ. Гэхдээ энэ тохиолдолд хүний хөөгтийн тохиолдолд бол дийлэнх тал нь бол уран бүтээл юм аа л. Их их найруулагч нар гээд эссе тавихдаа ямар нэгэн өөрсдийнхөө мэдрэмжээр үзсэн номоор эсвэл өөрийнхөө одоо планы шийдэл гэдэг ч юм уу тэгээ дэлхийн одоо чиг хандлага хөвжл дэвшил гээд олон юмас санаа оноо авч өрмөц шийдлэр одоо планоо тавьдаг байх л та. Өөрөө амьдралаар авчсэн мэдрэмжээрээ хөвлөгдөж тавьсан тийм планы нэг юм тэр олон байгаа. 2-3 байгаагаар хэсгүүд бол байгаа. Гэхдээ энэ зохиол дотор бол тэр байх ёстой хэсэг нь мөн. Гэхдээ тэр үйлдэл нь бол тийм ил тод гараад ахын чухал биш байсан учраас би бол арай өөр шийдлэр тэр тавилтанд найруулсан. Нэлээд жоохон төрөмгийн анхаа бол төрөмгийн нэлээд эзэдсэн тийм байдалтай байх ёстой байсан тэр хэсгэн дээр. Тэр нь яагаад тэгж байгаа гэхэлээ нөгөө сэргээс ирээд олон хонцсон. Тэгээд чинь хажууд нь отов сайхан бүсгөө ингээд унтаад ингээд байхад ихээр яаж тисхүү гэдэг шиг л одоо тийм л зүйл харуулчихсан байгаа гэрээс зэрэгээс шинийн үйлчлэлээр давуу тал. Тэгээ нэг тийм төрөмгийн эцдээлэх маягтай тийм систем бол байдаг. Одоо манай киночтой их болгоомжлж байгаа кино тоглож байгаа усуд их их за тийм байгаа юу, тийм эсэг байгаа юу. Тэрэнд одоо яах гэж надад болгоомжлгоо энэ сандыг хүлээж аваад тоглосон жүжигчний хувьд тэр хэсгүүдийг ер нь яаж амжилттай бид нар хэцүү байгаа байхгүй тэр эцдийлсэн тийм одоо үйл явц хэрэг яаж харуулах вэ гэхээр би бас жоох өөрөөс жүжигчний хувьд бас тэрийг бол би хэлж тооцож чадахгүй байна. Асрыг хүч үйлчлэх хэрэгтэй юм болоо яах хэрэгтэй юм бол тэр киног сонирхолтой өрнсөн байж таараа мэдээж тэр одоо зургийг авахлахтаа таньдаг гэсэн мэдрэмж шүү. Найруулагч намайг одоо яг чин сэтгэлээсээ хүчин дээрээ л гэсэн тэгээд тэгэл чин сэтгэлээсээ л тэрийг одоо энэ бас гайхамшигтай томьёол гарч ирж байгаа тийм ээ чин сэтгэлээсээ тэгээд хоёр артын үг нь хашилтан дээ тэр амар гойно л да тэр чин сэтгэлээсээ гэрч одоо баг зөв хоолын хэлгээр бол энэ чин санаатай болчихлоо. Тэр киногоо илүү бас цөмөрөө илүү мэдрэх үүднээс магадгүй бас манай физик зүгчлэр киноны утга учир магадгүй хэлэх санаа дөрүүний бид олонтой яригдсан тэр амьдралын симфоник шинхэн өнг будгаар нь мэдрүүлэх нь л бас би бас нэг саналыг дашгах тавмаар байна. Яг бол киноны дууг бас яг энэ цаг мөчлөс бидэнд дуулж хаваас бидний мэдрэмжээр хөглөгдөж энэ кино уран бүтээлчдэд энэ кино бас үзэгчдэд бас илүү их тийм төрхийн болов энэ бас
таны давтацгүй киноныхаа дугаас бидэнд зориулж өгөөч гэж хүсэж байна. Тэрний дараа сүр яриагаар амжилттай үргэлжлүүлцгээе. Магадгүй тэрний дараа кино гэж юм юу юм бэ гэдгийг илүү ярьж магадгүй.